Орчин цагт хүн байгалийн уялдаа холбооны амин чухлыг хэн хүнгүй анзаарах боллоо. Үүний нэг тод жишээ бол ууланд алхдаг хүмүүс хэдэн мянгаараа орширсныг та бид харж байна. Спорт клубүүд хаа сайгүй үүд хаалгаа нээж байна. Спортоор хичээлдэг зохистой хөдөлгөөн хийж эрүүл аж төрхтөө анхаардаг хүмүүсийн очих дуртай газрын нэг болжээ. Сүүлийн жилүүдэд йог болон фитнесээр хичээллэх, ууланд алхах зэрэг нь хувь хүний зөв төлөвшил, зохион байгуулалт, амьдралын эерэг хандлага илэрхийлэх тренд боллоо гэхэд хэлсдэхгүй болов уу? Хэрэглэгч бүртэл цаг үеэ олсон бараа бүтээгдэхүүнийг нийлүүлэхийг зорддог Trade Shop өндөр чанартай зориулалтын йог дасгалын дэвсгэрийг санал болгож байна. Цаг зав хомс тул спорт клубүүдэд явж амждаггүй хүмүүс гэрийн нөхцөл дасгал хөдөлгөөн хийх нь ихсжээ. Харин та зориулалтын дэвсгэр хэрэглэснээр тэнцвэрээ сайн хадгалж чадхаас гадна дасгалын чанарт шууд нөлөөтэй юм. Eco Friendly брендийн йогийн зориулалтын дэвсгэр нь уртаараа 183 см, өргөнөөрөө 61 болон 80 см-ийн өргөнтэй хоёр сонголттой тул та хаана ямар дасгал хийх гэж байгаагаас хамаарч биеийн хэмжээ өндөртөө тохируулан худалдан авалтаа хийгээрэй. Йогийн зориултын дэвсгэр нь зузаан тухтайн дээр хөл гар биетэй нь гулсахгүй мөн шал болон ямар ч төрлийн дэвсгэр дээр хөдөлгөөнгүй суурлагддаг. Таныг дасгал хийж байхад тулах мэт дэмтэй байх учир дасгалын үр дүнг 2-3 дахин нэмэгдүүлж богино хугацаанд булчингийн масса нэмж өөх цэлэлүүд суларсан хэсгээсээ ангижрахад бодит тусламж болох болно. Биеийн хөдөлгөөнийг амьсгалтай уялдуулан хийхийг йогийн дасгал гэдэг. Өнөөдөр хүмүүс залуу сайхан харагдаж уян чанараа хадгалахын тулд йогоор түгээмэл хичээлэх болжээ. Харин дасгалаа богино хугацаанд өндөр үр дүнтэйгээр хийж сансандаа хүрмээр байвал та зориулалтын дасгалын дэвсгэрийг сонгохыг санал болгож байна. Таны харж байгаа йогийн дэвсгэр нь 8 мм-ийн зузаантай, хөлс шингээдэггүй, арчид цэвэрлэхэд хялбар, пүүз кедний уланд үерч бутардаггүй, бат бүх материалтай тул таны олон жилийн хэрэглээг тань даах болно. Дасгал хийж өндөр бүтээмжтэйгээр амжилттай амьдрахад тань туслах чанартай йогийн дэвсгэрээ гэртээ үнэгүй хөрвүүлэн аваарай. Өнгө үзэмжтэй, чанартай, авч явхад авсаархан йогийн дэвсгэр юм. Сошиал ертөнцид биеийн аль ч хэсгийг хөгжүүлж болох мэргэжлийн багш нарын хичээл зөвлөгөө олон болсон. Та eco friendly брендийн йогийн дэвсгэртэй байснаар гэртээ өөрөө өөртөө багш дасгалжуулагчаар ажиллаж, интернет орчноос дурын дасгалаа харж, дуурайлган хийж, хөдөлгөөний дутагдлаас хол амьдран галбиржаарай. Жингээ хасах турах гэдэг нь таны хичээл зүтгэлээс хамаарах тул цаг алдалгүй дасгал хөдөлгөөнтэй нөхөрлөж амьдралын хэв маягаа өөрчлөөрэй. Танд амжилт хүсье. Eco friendly брендийн йогийн дэвсгэрийг санал болголоо.